Бидний мини бичлэгт давтай морилно уу? Себонго айгүй их юм часцсан. Одоо ингээд гэрээ цэвэрлэх гэж байна. Манай хоёр хөөрхөн байгаа эцтэй. Өнөөдөр гэрээ цэвэрлээд хүүхдүүдээ өрхийн зэг орж үзүүлсэн баг хөөмин вакцин хийлгэнэ. Гэтэ надад энэ voice оруулахаар нэг л таалагддаггүй. Энэ эффектийг ашигласан чинь гоё санагдаж байна. Одоо ясмшгийн хаусыг сольсон. Манай хоёр ясмшгийг харахаар хөөрөөд манай охин бүр зогцсон байжсэн. Одоо энийг хараарай. Тэр яаж байгаа юм? Манай ингээд миний момдод хийсэн. Хүүгээ момд нохиндоо момо бариулна. Одоо бид гурав өрхийн юмсыг явах гад ховцоо өмсөж байна. Хүүгийнхаа үсийг бооход бүр адам басан момо идүүлж чагаад үсийн боосон. А хабет за ингээд ээжсэн чинь хүү уйлаад хүүдээ мом идүүлсэн чинь миний охин амар хөөрхөн дүү ханаар юмсыг авчиж өгөөд за өрхийн зэг яваад ирсээ. Очсон чинь өрхийн зэг маргааш өглөө хүрээд ирээрээ гэд тэгсэн. Тэгээд би авч ирээд гэрээс өөрчилж байна. Манай нөхөр ажлаа тарж ирээд унтж байна. Одоо бүх юм халуун байсан болохоор их ядарсан байхаа. Би одоо аяг тавгаа угаагаад хоолоо хийх гэж байна. Манай охин бүжиглэх амар дуртай, ингээд зургатаар YouTube бүжиг тавиад өөрөө хөөрхөн дагаа бүжигдэг байгаа. Ээж энэ хараа, ээж энэ хараас гэдэг. Мундаг байна гэж хэлж болох маш их дуртай. Хойш бүжиглдэг шүү миний охин. Одоо би хоосоо хийж эхэлж байна. Манай хоёр саксгүй таас яваад байна. Манай хүн намайг харуултаас намайг дагаад яваад байсан. За тэр миний үс мүс яах вэ? Урт болохоор унжаад айгу гэцээс болохоор ингээ аваалаа тавчсан. За одоо ингээд мом төсөл хийж байна. Хоолоо амсаад одоо ингээ хоол минь болсон байгаа. Тэгээ бид нэр хоолоо гадаа идсэн. Тэгээ зүр ингээд унтсан да. Баярлалаа. Баяртай.